Хонгийн одоо дийлэхгүй байгаа эргээд хүлдэж мэдхээр байдал үүссэн тул зорилт бүлгийн 10 мянган өрхийг түлшээр тасрахгүй байхыг хотын удирдлага хөөрөг боллоо. За мөн өндөрлөг газруудад 67 төрш борлуулагцыг шинээр байгуулжээ. 5-7 төрш компани хэрэглэгчдэд үйлчлэг төв борлуулалтын албатай хамтран өндөрлөг бүхий 67 газарт сайжруулсан төрш борлуулагцыг байгуулж эхэлжээ. Эдгээр зэвүүдийн нэмэлтээр байгуулсанаар алсгдсан газарт амьдардаг 26600 иргэн төрш авахын тулд заавал 5-6 цаг зарцуулах шаардлага болох юм байна. Өнгөрсөн жил 500 өрхөд борлуулалтын 1 цаг ноогддог байсан бол харин одооноос 200 өрхөд 1 борлуулалтын цаг ноогдох боломжтой болжээ. Халтрага агуулга үүссэн энэ үед иргэд гэрте ойрхон төрш борлуулагцгээс сайжруулсан төрш авснаар иргэдэд өмдөг олон асуудлыг шийдэх боломжтой гэж төмөр төмөр орлогч танилцуулсан юм а. Энийг ойртуулад энэ 67 цаг байгуулагдсанаар 26600 иргэн яг гэрийнхээ одоо хажуу талаас чирэгд болохгүйгээр настай хүмүүс өвсөлийн бэрхшээлтэй үедээ үүсгээд олон хүмүүс цэг орцноор давуу талууд үүсэв. Түрүү жил 500 өрхөд нэг цаг ноогдож исэн бол энэ жил 500 өрхөд нийслээс таны өгсөн чиглэлийн дагуу 200 өрх тутам нэг цаг ноогдохор болж байгаа. Тэгэхээр бол хүмүүс одоо маш ойрхоноос тийм амар хэлбэр аргаар одоо төлөвлөж авахгүйгээр авах боломж гарна гэсэн. Одоо галтргаа гулгаа үүсэж чинь засварж чинь энэ үед бол цэгүүд ойрхон байх нь илүү иргэдэд амар олно гэж ингэж ойлгож Нийслэлийн засаг дарга бөгөөд Хотын захирал Сумын Озар зорилттой түлхэ 10 мянган өрхийг сайжруулсан хямрал түлшээр хангах ажлыг онцгойлон анхаарч түлшний нөөцийг хангалттай байлгахад анхаарч ажиллахыг зөвлөлөө. Эрдэнэ төлөвлөрийн хамт олон энэ